Цэнхэр өнгийн хогийн сав цаас цаас бүтээгдэхүүний хог хаягдлаа хийж байгаарай. Хай өнгийн хогийн сав дахин боловсож болохгүй. Хог хаягдлаа хийж байгаарай. Улбар шар ховын савнд хөнгөн цагаан лааз, лааз болон металлын хог хаягдлаа хийж байгаарай. Ногоон өнгийн хогийн савнд хуудас сав болон галгаруудны хог хаягдлаа хийж байгаарай. Цэнхэр өнгийн хогийн савнд цаас цаас цаасан бүтээгдэхүүний хог хаягдлаа хийж байгаарай. Цагаан өнгийн хогийн савнд шил шилэн савлгааны хог хаягдлаа хийж байгаарай. Бор өнгийн хогийн савнд хүнсний оргиодыг хог хаягдлаа хийж байгаарай. Хогоо хаягдаа бус ангилах